Үсгейчүүл, үсгейчүүл Зүүдін дуурғсан нарам билээ Өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Бид хөтөлбөрийнхөө ажилсаг Улаанбаатар болон эхлэгч байна. Тэгэхээр олон улсын эмэгтэйчүүдийн баярын тусгай дугаард зориулан бэлтгэж байгаа одоо буланд маань энэ өглөө нийслэлийн шүд эрүүн нүрний төвийн одоо эмчилгээний тасгийн сувлагч Бурядын оюун чимэгчийг онцлон урьлаа. Учир нь юу вэ гэхээр оюун чимэгчийн хувьд за 2021 оны нийслэлийн хөдөлмөрийн аваргаар шагнагдсан байгаа. Тэгээд оюун чимэгчтэй уулзцгаая. Ажилсаг Улаанбаатартай хамт байгаарай. Үсгэйчүүл, үсгэйчүүл Зүүдін дуурғсан нарам билээ Бидний нэрлэгч заншиснаар Мартин 8 буюу Улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өнөөдөр тохиож байна. Жил бүр нийслэл Улаанбаатар хотынхон хөгжил дэвшил дүнтэй хувь нэмэр оруулж, хөдөлмөр зүтгэл хөлс хүчээ зориулж, өргөсөн тангарахтаа үнэнж, хийсэн ажилдаа эзэн нь болсон хөдөлмөрийн аваргуудаа тодруулдаг уламжлалтай. 2021 оны хөдөлмөрийн аваргаар шагнагдсан эрхэмүүдийн нэг бол нийслэлийн шүд эрүүн нүрний төвийн эмчилгээний тасгийн сувлагч оюун чимэг юм аа. Нийслэлийн шүд эрүүн нүрний төв эмнэлэг нь Улаанбаатар хотын хэмжээнд шүдний төрөлжсөн нүүр амны мэс засал, эмчилгээ, согог, гажиг засал чиглэлээр цогц тусламж үйлчилгээ үзүүлдэг мэрэгжлийн байгууллага ачаалал ихтэй томоохон эмнэлгүүдийн нэг билээ. Тус төв эмнэлгийн нэгэн эдис нь болж яваа нийслэлийн хөдөлмөрийн аварга Бурядын оюун чимэг. Тэрээр шүд эрүүн нүрний төвийн эмчилгээний тасагт 31-р жилдээ цогцолцоор ажиллаж байгаа хөдөлмөрч хичээнгүй гавьяатай нэгэн. Хөдөлмөрийн аварга болсондоо маш их баяртай байна. Үй үйийн захирал болон найрсаг хамт олондоо чин сэтгэлээсээ баярлалаа хэмээн даруухан инээмсэглэн суух энэ эвлэхэн бүсгүй мянган хүнд эрүүл шүд нүүр дүүрэн сайхан инээмсэглэл бэлгэлсээр явна. Түүний хувьд сувилахын мэрэгжилдээ дэндүү хайртай, шин залуу үедээ сурсан мэдсэн бүхнээ хуваалцах дуртай гэлээ. Шүд эрүүл бол бие эрүүл гэж ярьдаг. Альва өвчнд сайн муу, сайхан муухай гэж байхгүй боловч мянган өвчний дундаас монголчууд махнаас нүд, яснаас шүд хизүү химээн онцолж ирсэн. Чухам яагаад энэ хоёр өвчнийг онцолсныг сайн мэдэхгүй ч нүд болон шүдээ хамгаас чухалд эрхэмлэж явахыг сануулж хэллээ. Мэргэжил бүхэн сайхан, гэхдээ хүсэж мөрөөдөж зорж эзэмшвэл бүр илүү сайхан байдаг. Тийм ч учраас би мэрэгчлэрээ бахархдаг да хэмээлээ. Үсгэйчүүл, үсгэйчүүл Зүүдін дуурғсан нарам билээ Сайн байна та. Сайн байна уу. За ажил тавлаг сайхан уу? Сайхан хавчж байна уу? Ажил тавлаг сайхан хавчж байна. За. Олон улсын эмэгтэйчүүдийн баярт зориулсан ажилсаг Улаанбаатар болонгоо бид таны ажлын нэг өдөртөө танилцахаар таны ажил дээр хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр хамтдаа өрөөрөө нөрхө. За тэгье. За. Үсгэйчүүл, зүрхэн дуурсан дагн билээ. Үсгэйчүүл, үсгэйчүүл, зүүдін дуурсан нарам билээ. За, ярилцлагынхаа юун төрөнд танд одоо нийслэлийн хөдөлмөрийн аварга болсонд халуун баяр хүргэе. Баярлалаа. Бидний урилгыг хүлээж авсанд баярлалаа. Тэгэхээр манай ажилсаг Улаанбаатар болон өглөө хөтөлбөрийн үзэгчдэд та өөрийгөө болоод гэр бүлийнхээ тухай танилцуулаад яриагаа эхлүүлээ. За сайн байцгаана. Энэ өдрийн төмөнг амгалан та бүхэндээ илэрхийлье. Ингээд би нийслэлийн шүд эрүүн нүрний төвийн эмчилгээний тасгийн сувлагчаар 32-р жилдээ бол ажиллаж байна. 1992-94 онд дангаа сувлагчийн сургуулийн сувлагчийн мэргэжлээр төгссөн. Тэгээ 90 онд шүдний сувлагч гэсэн олгох мэргэжлээр төгсөөд 2003 оноос санхүү эрдэмтэн дээд сургуулийн бизнесийн удирдлагын бакалавр мэргэжлээр тус тус дүүргэсэн. Тэгээд ахлах зэрэгтэй миний жил сувлагч мэргэжлээр байсан. Тэгээд сувлагч мэргэжлээр байсан болохоор анх сувлагч ямар хүн байдг вэ? Анх ямар хүн, ямар цан чанартай хүн байх вэ? Юу хийдг вэ? Сувлагын төслийн зүйлгээ яаж үзүүлэх вэ гэдэг айгүй хэлж зөвлөж өгдөг байсан хүмүүс болохоор би тий өссөн болохоор би сургалч мэрэгчлэг бол өөр бол юмч болохыг бодчихсэн. Тэгээд бол чадсангүй. Тэгээд сургалч гэсэн сургалчны сургуулийг анх 92 онд 88-аас 92 онд хүүхдээ 2 дугаар эмчлэгийн эсхэний дасагт асарчаар ажиллажсэн. Тэгээд тэнд бол олон хүүхдүүдийг сайхан ч болгосон,
юу ятсан, янз янз зүйл юм утсан. Тэгээд тийм учраас тэрнээс хойш би сурлагч ер нь болъё гэж бодсон. Тийм. Тэгэл 92-оос 94 онд сурлагчийн сургуулийн ороод төгссөн. Тэгэл 94 оноос нийт төлшүүд өрний төв эмчилгээний засгийн сурлагчаар орж ажилласан. Та бүтээр дөнгөж ярилцлага эхлүүлэхэд та ээж маань одоо сурлагч байсан. Тэгээд ч одоо багасаа харж өссөн болохоор би сувлэгч болсон гэдээ ярьлаа л да. Тэгэхээр яалтчгүй дэлхийн одоо хамгийн чухал хэрэгцээтэй мэрэгжлийн ихний тавд сувлэгч ордог юм билэ. Тэгээ харахаар сувлэгч ухаан гэдэг хичнээн том тийм ээ хамгийн чухал хэрэгцээтэй мэрэгжил гэдэг нь үүнээс харагдчихээн. Тэгэхээр энэ тал дээр таны бодол. Сувлэгч гэсэн мэрэгжил агуу мэрэгжил. Хаанаас ордог шүү. Айгуу том мэрэгчлэл гэсэн би өөрөө тэгж боддгийн мэрэгч мэрэгчлийн дотроос энэ сувлэгчийн мэрэгчлэл бол ямар ч гэсэн эмнэлгийн мэрэгчлэл дотроос одоо нөгөө компьютерийн зам болчиход байгаа шүү дээ. Тийм учраас компьютерийн зам доктор чи одоо хүмүүс робот игээл одоо чинэ талхи чи аваад яачдаг эмнэлгийн тусламж суур тусламж үйлчлэлтэй нүүр амны суур тусламж үйлчлэлтэй өртөөсөө сувлэгч эмч багаар ажиллах ажиллаж байгаа тийм юмгүй болохоор хайцуул болохгүй учраас юу гэдэг нь дэлхийн шилдэг мэрэгчлийн танд ордог байх гэж би бол зөв хуваасаа тэгж боддог юм шүү дээ. Хизээс роботыг оролдохгүй учраас тийм. Тэгэхээр надад бол сүлгэс мэрэгчлийг сонгосон дээр юу бахархаж хэлдэг. 30 гаруй жил тасралтгүй одоо яг энэ мэрэгчлэлдээ үнэн ч сүлгэгчээрээ ажиллана гэдэг бол баггүй хугацаа тийм ээ. Тэгэхээр яг энэ хугацаанд та магадгүй шантрах ч юм уу за болоод одоо бас дахиад сурсан мэрэгчлэрээ ажиллая гэсэн бодол юу нь төрж байлаа. Харин тийм энийг бол зөндөө бодчихсон. Анх ингээд сувлэгчийн мэрэгчл авчаад эхлээд ажилд орсоод энэ чинь нүүр амны нарийн мэдлэл тусан зөвлөгч өөр айгүй том мэрэгчл. Тэгээд анх нөгөө шүдний сувлэгийн мэрэгчлийг чинь танаас эхлээд бид нар чинь зөндөө даралт үзгээс авахлаад бүх юм чинь хийж үтж байгаа шүү дээ. А нүүр амны тусан зөвлөгч үйлчлэгээ чинь бол арай өөр нөгөө сувлэгийн тусан зөвлөгчөөс арай одоо том гэсэн учраас би энэ мэрэгчлийг сонгоод ажиллаж байгаа. Тэгээд шантар тохиолдлууд зөндөө гарна. Хүүхдүүд ойлно. Тэгэхээр за одоо энэ миний хүүхдтэй миний ач тэр нэстэй адилхан хүүхдүүд шүдний нүдрээ тавдглаа. Тэгэл бодхоор бүр за энэ болдог ч юм билүү. Гэт шантар тохиолдлууд зөндөө л гарч ирсэн. Тэгээд ямар ч хэлсэн тэр үедээ тэгэл яг шантарч байгаа тэгэл гай болчтой. Тэгэхээр би өөрөө нөгөө санхүүгийн мэдлэгтэй учраас санхүүгийн ажлыг бол бас хийх сонирхолтой. Тийм. Тэгэхээр бас тэргээ чичмээр ч юм шиг тэн тохиолдол болоод энэ 31 жил ажиллахдаа зөндөө гарчээсээ. Тэгээ ургаж чаргаагүйгээр нэг мэрэгчлээ, нэг дасагт 32 жил ажиллаж байгаа 94 оноос хойш. Сувлэгийн ухаан тэр тундаа одоо шүдний нүүр амны сувлэгчээр ажиллана гэдэг мэдээж амаргүй ахалтай. Одоо магадгүй том хүмүүс хүүхдүүдийн ялгаач гэдэг юм үйлчлэгээ авахтаа одоо ямар хандлага үзүүлж байна, характер үзүүлж байна гэд тийм ээ. Тэгэхээр таны хувьд одоо яг энэ тал дээр одоо бас магадгүй ямар арга ухааны хэрэглэж үзэх хэрэг вэ? Нүүр амны нарийн мэдлийн тусламж үзүүлэхдээ бол манайх чинь 0 за 10 сартайгаас одоо тэгээд настай хүмүүст л үзнэ. Аа тэгээд 0-5 насны хүүхдүүд бол үзэхэд бол бэрхшээлтэй талууд зөндөө гардаг юм. Манай одооний эцэг эхүүдийн одоо нөгөө эрүүл мэндийн боловсрол одоо муу гэхэд чаашаа чи хүүхдүүд хүндрүүлээд хатгаад ирдэг. Тэгээд ирэхээр хүүхдүүд нь ойлно. Тэгээд ойлхоор нь бол мэдээж эхлээд бол аргадна. Зарим хүүхдүүд нь бол эцэг эхүүд бол өөрсдөө үлддэг. Манай хүүхдүүд аргадгаар ойлгоод идэв шүү. Загнараа гэж бас тий загнараа гэж бас нэг тиймэрхүү талтай хүмүүс ойл эртгэл байсан ярддаг. Тэгэхээр эцэг эхүүд бол хүүхдүүдээ бол зарим нь бол аюул сайхан анхаарат хүүхдүүдээ сайхан зөвлөгөө зааварлахаа өгөл ороод ирсэн хэцүүгч байдаг. Зарим хүүхд нь уулаад уйсаар орж ирэл уйсаар гартаг ч хүүхдүүд байдаг. Ийм хүүхдүүд бол эхлээд бол ээж нь ч болдог, эмээ нь ч болдог. Заримдаа багш нь ч болдог, зарим жүжигч нь ч болдог. Жүжиг тань энэхүү гэлтэй жүжиг тавихуд бол энэхүүнд маш олон мянган мэрэгжил дундаас яагаад та заавал хамгийн түрүү шүдний одоо цэвлэгч болохоор шийдвэ? Хин нөлөөлөө? За нөлөөлөх манай ээжийн нэг дүү гэд нэг эмч ах байдаг байхгүй тогоо утгаад насаар мисслийн эмч хийсэн. Түүний гэр бүлийн хүн загварцсан гэдэг шүдний эмч.
Тэгээд шүтний юмч байдаг аахгүй. Тэгээд хай ажил дээр нь юм. Тэгээд шүтээ үзүүлэл хүмүүс гараа яваад нүүр амны өвдөл хавтаалынхад үзүүлжэл гараа явчихаар нэх гоё харагдаад нэх гоё тааламжтай юм шиг нэх гоё. За ер нь шүтний сүлэгч. Тэгээд шүтний сүлэгч болоё та ер нь тэгээд ч надад ч гэсэн бас үрдч хэрэгтэй. Яг өвдөл мэдээж тэр үед ч өвдөл ахгүй ч тэгэл байсан үе байсан тий. Тэм учраас ингээд хүмүүс өвдөл өвдөл намдах юм тавиулаад гарахаар нэх гоё болол энийгэл зарим нь гараал явчихаар бас ер нь шүтний сүлэгч болоё дээ гэсэн бодол төрсөн л дөө. Таны хувьд хөдөлмөрийн үнд цэнийг юу гэж ойлгодог вэ? Мэдээж одоо 30 гаруй жил яг тасралтгүй энэ одоо мэрэгжилдээ энэ байгууллага хамт олонтойгоо ажиллахад маш олон одоо залуучуудтай хамтарч ажиллаж байгаа. Анх 1994 онд анх намайг нийслэлийн дөрөв мөрийн захирал Бэ Оюнбатгч хүн намайг авал дасгийн эрхлэгч нөгөө зэрэгс нь хоёр хүн авч анх ажилд оруулж ирсэн. Орж ирсэн бэ нэмлэгт. Тэгээд ямар ч хэлсэн шүдний сувлэгчийн үн цэнийг тэндээс эхлэв. Мэдрэл эхэлсэн л дээ. Тэгэл намайг анх яаж авах вэ? Тэгэл анх яаж яах вэ? Ямар хүн болох вэ гэдгийг чинь бүр яг шүдний сувлэгчийн ямар арга барил багаар ажиллах чадварыг яаж эзэмших вэ? Хайцаа хандлага дээр яаж харьцах вэ? Нүүр амны боловсруулалтыг яаж арт өмнө олох вэ? Яаж зөвлөгөө өгөх вэ? Яаж өрсөн сэргэлэх арга хэмжээг авах вэ гэсэн нэлгэл чийх хандлагыг анх надад зааж өгчсэн хүмүүс л дээ. Тэгээд тэр үед бол одоо би чинь 8 даргын нүр үзээд байсан шүү дээ. Тэгэл янз янзын арга барил дээр ажиллаж байсан. Одоо та байгууллагын дотор Ахмадтай орж байна. Ахмадтай орно. Яг ажилласан жилээр насаа бол би одоохондоо 50 тэгнэл яа харангуй тэгэх баг. Тэгэхээр хойч үеийнхэн залуучуудад бас л яг нөгөө сурж ирсэн зүйлээ өөргөрлөж зааж сургаж л явах гэх тээ. Бид нар бол одоо манайх чинь нүүр амны олгох юу олдхыг явуулдаг юм. Одоо курс сувлэгч гэсэн курсэг. Тэгээд тэн дээр ямар ч хэсэн сувлэгч нар автагалтуулна. Нүүр амны сургуулийн анагаахын оюутнууд эмчийн сувлэгчийн дадлаг байдаг шүү дээ. Тэрийг авч бас дадлаг хийж өдөртөж явна. Тэгээд ямар ч хэсэн чадхаас илүү чадхгүй нүртлээ энэ мэрэгчлэл өөрөө болохоор бол юм юм дандаа шинчлэгдэж тано төхөөрөмж материал бүх юм шинжилгэж өнөөдөр тийм гарцсан байхад магаш нь дахиад өөр юм гарна. Тэгэл банк өөрөө ч гэсэн сурч явна, өөрөө ч гэсэн сурсан юм аа. Бас зааж өгөх өгөөл явж байгаа та. Сүүлийн жилүүдэд сувлгын одоо оюутнууд сувлгын одоо чиглэлээр суралцах одоо залуусын тоо харьцангуй багассан шиг ажиглагдаад байгаа. За магадгүй Монголын одоо ерөнхийлөгчийн зарлагаар сувлэгчийн сургуульд үн төлбөргүйгээр сургана, сувлэгчдийг бэлтгэнэ гэсэн шийдвэр маань бас таатай сайхан шийдвэр байсан санагдана. Тэгэхээр сувлэгчээр суралцж байгаа одоо залуучуудтай хандаж та юу хэлмээр байна? За залуучуудтай хандахад энэ нэмэлгийн нэгжлэл том сувлэгчийн нэгжлэлийг бол сонгосон хүмүүс бол би бахархаж явдаг юм. Яагаад гэвч сувлэгч гэсэн нэгжлэлтэй хүмүүс бол хүнийг сувлах, өнөрөх үстэл өнгөрнгөл байдаг шүү дээ тий. Тэгэхээр сурагчийн мэдлэгийг сонгороо л гэж би одоо хэлээд байгаа. Одоо юу гэхээр одоо нөгөө юу болсон цагт бол хүн болгол дээд мэдлэгтэй болчиход байна шүү дээ. Тий. Тэгээд нөгөө сурагч мэдлэгийг болоод сонгох нь жоохон багассан юм шиг санагдаад байгаа юм. Тэгээд манайч гэсэн одоо сурагчийн орнотой бол бас байж л тутаал дутмаглал байж л байгаа. Тий. Хаа газар л тэгнэ дутмаг орнотой биш танд сурагчийн мэдлэг бэтгэл юм шиг байна. Би зөвхөн миний бодлоор шүү дээ. Тэгэхээр багаараа одоо хичнээн одоо хүмүүс дэмжлэгээ үйлчлэгээ сувлахын үйлчлэгээ үзүүлэхгүй л мэдээж маш олон тоо гарах байх. Эдгээр хүмүүсээс талархсан сэтгэлээ илэрхийлээд эргээд тантай холбогдож исэн хүмүүс олон уу? Олон. Одоо би 31 жил ажиллахдаа сард 4000 гаруй хүн үзэхээр одоо тэгэл томгол олон та гарна л та. Аа тэгээд бас нөгөө эмнэлгийн суур эрүүл нүүр амны Ерөнхий төсөл бас бол алах цолгоо би бол гадуур урдсан зэрэглэх үзлэгээр бол аюух явдаг байсан, хичээлч зааж исэн, амны хүндийн юу өвтүүлэн шүдний өвчлөх урдсан зэрэглэх үзлэгийг хийгээд зөвлөгөө мэдээлэл өгчлж байсан. Тэрэн ч гэсэн бас томг олон та гарна. Ганд хамгийн сүлт ихэд би юунд дэ сая явсан нөгөө 2 дугаар амарч, биш 3 дугаар амарч гацтай төрцөө ихчүүд зориулсан бас бид нэг тийм урдсан зэрэглэх үзлэг хийгээд явж ирсэн л та. Тэгэхээр хүмүүс чинь аюул баяр талархалтай
өөд өстөө гоо юм байна, баярлаа, энэ чинь зүгээр юм байна. Бид нэр ийм юм дээр алдтгийм байна. Нүүр нүүр амны болсуул гэдэг чинь бас өөр том цогц мэдээлэл авдгийм байна. Хэрэгтэй юм байна гэдэг бол хүмүүс аюул баярлаа гэж ярьдаг. А манай үзүүлж байгаа хүмүүс татаас бол хүмүүс үзүүлээд өвдөж зовж ирчээд 48 намдаас гарахтаа баярлаа, минийхөө баярлаа гэсэн хүмүүс зөндөл байдаг. Баярлаа гэж талархалч иржсэн зөндөлч байдаг. Зөндөл байдаг л да. Та юунаас хамгийн их урам авдаг вэ? Баярлаа гэсэн үгнээс л урам авдаг шүү дээ. Хүн баярлаа гэж энийгээ гарахаар хамгийн урам авдаг юм чинь баярлаа гэсэн үг шүү дээ. Өөр надад бол хэрэггүй, ганц чихэрч юм уу тийм бол хэрэггүй, баярлаа гэдэг үг хэлээ явчихад л бол надад бол хамгийн урам авах зориг ордог дөө. Тэ. Таны амьдралдаа авч ирсэн хамгийн том шагнал. За миний амьдралдаа анх авч ирсэн хамгийн том шагнал нөгөө энэ хэ ажилчдын нэг шагнал манай байгууллагаас тодорхойлог. Төрийн ордон алтан хуцасны авсан л да. Тэгээ 5 сарын 14-нд авсан. Тэгээ дараа нь нийслэлийн хөдөлмөрийн авраг боллоо. Тэгээд 1921 он бол надад бол хөдөлмөр үр дүн хамгийн том баяр болсон л тоо. Тийм. Аа, совилогчийг ер нь эмчийн туслах гэж ер нь хүмүүс ойлгодог тийм ээ. Эмч совилогч хоёр яалтчгүй хамтдаа байжээч одоо магадгүй үйлчлүүлэгчдийнхээ эмчлүүлэгчдийнхээ одоо сэтгэл ханамжийг нийцсэн эмчилгээ хөгжлийг үзүүлдэг байх гэж ойлгож байна. Энийг бол яг тэгж хэлэх нь энэ бол л нүүр амны тусламж хөгжлийн багийн эмчи одоо эмчийн туслах л одоо бараг л гэсэн үг шүү дээ. Тэгээ яалтч юм уу тэгээ баруун гар тэгээ эмч юу аа бараг одоо бид нар чинь олон жил эцэгсэн болохоор эмчийн нүдээр өө за энийг авах юм байна шүү дээ. Өө энийг ингэх юм байна шүү дээ. Ойлголцоод бид нар өртөөсөө сая болвол айхад бол ялцх байгаад тэгэл эмч тийм бараа авна гэж хэлээл. Тэгэл дараах юм өртөө төр эмчийн хөдөлгөөнөөр задаа юм ах юм байна гэх юм гэж бол бэлтгэж өгөөл байдаг та. Сувлахын ухаан гэж яг та өөрийнхөө нэг 2-3 хуугаанд багтаага тайлбарлаач гэвэл юу гэж хэлэх вэ? Маш олон сувлагч нар та бүтэрийг бол харж байгаа бах тийм ээ. Таны яриаг сонсож суугаа. Урам авч байгаа бах. За сувлахын ухаан гэхээр амар том юм ярих гэдэг шүү дээ. Тэгэхээр би бол өөрөө сувлахын сувлагчийг бол чадвар, харьцаа хандлага энэрнгүй за энэ үйл одоо хэлгээд одоо юу гэж хэлгээд одоо тэр бүгдийн ярьчихарч одоо тэгэл бүх сувдхын мэдрэлийг яриа явчихна л та. Тэгэлгүй яа харахгүй сувлэгчийн харилцаа хандлага тийм ээ одоо сувлэгчийн ухаан ур чадвараас одоо тухайн өвчтөний эрүүл болоход бас чухал нөлөө үзүүлнэ гэж ойлгож байна. Тэгэхээр та мэрэгжилд нэгт одоо сувлэгчдтэй хандаад баярын энэ өдөр ямар үгийг хэлмээр энэ хамгийн түрүү нийт сувлэгч эмнэлгийн мэрэгчлэгтэн эм чимлэгийн мэрэгчлэгтэнүүдэд бүгдэнд нь эрүүл их ад жаргал тэгээд эрүүл инхийг л хүсээдээ бодоод эрүүл бол нөгөө алтай ягнаас ус унаа гэдэг шүү дээ. Тэгэхээр эрүүл инхийг л хүсээдээ өөр одоо хамгийн том л эмчил тэр шүү дээ. За баярлалаа. Тэгэхээр яг энэ завгүй их ажлынх нь хажуугаар ороод ирлээ. Тэгэхээр бидний одоо урилгыг хүлээн авч ажилда цааргалгүй одоо бидэнд ярилцлага өгсөн танд баярлалаа. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, эрүүл инхийн манайд одоо 30 гаруй жилээ тасралтгүй зориулсан таны одоо цаашдын ажил хөдөлмөрт болоод амьдралд наад жаргалыг хүсье. За, баярлалаа. Та бүхэнд ч гэсэн UBS телевизийн нийт ажилчид хамт олон бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргээд эмгтээчүүд ч гэсэндээ Мартин Амны бас мэнд хүргэе. Энэ завшааныг ашиглаад нийслэлийн шүд эрүүл нүргийн төв 1986 оноос хойш ажиллаж байсан үе үеийн дарганар, үе үеийн эмч, сувлэгч, тусгай мэрэгчлэгтэн, манайхчин бас сувлэгчаас гадна тусгай мэрэгчлэгтэн гэж байдгийн тусгай мэрэгчлэгтүүдээ бүгдэнд нь эрүүл их ад жаргал, сайн сайхан бүхний бүсгүй өрөөгөөд бас Мартин Амны мэнд хүргэе. Амьдралыг дандаа энэгээр зурж, аз жаргалын хална нь байгаарэ. Үзгэлэн гоогоро өөрийгөө чимж, үлэмжийн залуу өрлөж яваарэ. Үсгүйчүүл, зүдэн дурахсан нарам билээ. Баярын өдөр зориулсан ажилсаг Улаанбаатар бүлэнгийн тусгай дугаараа үзэгч та бүхэнд хүргэлээ. Нийт эмэгтэйчүүдтэй, олон улсын эмэгтэйчүүдийн баярыг
дахин хүргэе. Та бүхэн сайхан баярлцгаагаарай. Үргэлжлүүлээд өглөөний мэнд Улаанбаатар хөтөлбөртэй хамтдаагаарай. Үсгүйчүүл, үсгүйчүүл, зүдэн дурхсан нарам билээ.